Та Брюс ундаг уу? Таны машинд ямар нэг асуудал гарсан уу? Хэрвээ тийм бол хайбрид хөдөлгүүрээр мэрэгссэн чадварлаг хамт олон Эко Брюс сервисийг та бүхэнд танилцуулж байна. Брюс 10, 11, 20, 30, Стема, Альфард маркийн машинуудын бүх төрлийн сэлбэг, үүн дотроо ирэлт хэрэгцээхтэй мотор, хроп, помп, цахилгаан мотор, өндөр хүчлийн батарей, гэрэл, тол, явх хэдэнгийн задрагааны болон шин сэлбэгүүд зэрэг танд хэрэг болсон бүх зүйл манад байна. Хайбрид машины мэрэгсэн засварчид дөрвөн шуурхай чанартай, найдвартай үйлчлэгийг та бүхэнд үзүүлэх болно. Нэмж хэлэхэд эхний 50 үйлчлүүлэгч коллектор цэвэрлэгээ, моторын агаар шүүгч, компьютер оншилгоог үнгүй хийж өгнө. Хэрвээ та манайхаар мотор юм уу кропны аль нэгийг солиулсан тохиолдолд моторын тос болон кропны тосыг тосны шүүрийн хантаар үнгүй хийж өгөх гайхалтай урамшуулал зарласан байна. Та бүхэн амжиж үйлчлүүлээрэй. А бас магадгүй танд хаа нэг газар машин ачилтын үйлчилгээ хэрэг болсон бол 8011-99 дугаарт холбогдоорой. Бид таны хүссэн газарт хүрч, төмөр хөлгийг тань зориулалтын ачилгын болон чирэгч машинаар зөөвөрлөн өөрийн машин засварын гаражтай авчран эвдрэл гэмтэл үзлэг оншилгоог мэрэгжлийн өндөр түвшинд оншлон шаардлагатай сэлбэг хэрэгслийг хямдралтайгаар сөрлөж өгөх болно. Эко Брюс сервисийн үнэхээр чанартай бас шуухай юм. Та бүхний ирж үйлчлүүлэхийг хүсье. Манай хаяг Баянзүрх дүүрэг 16 дугаар хороллын Сод Монголын бензин колонкоос газар чинь дээд сургууль руу эргэх уулзвар дээр Эко Брюс сервис.